Монголын их тийц сургуулийн консорциум үзүүлж байна. Монголын ирээдүйг тодорхойлох залуусаа та бүхэн мэрэгчлээ сонгосон уу? Төгсөөд ажлын байраа олсон уу? Тэгвэл та бүхнийг оюутны хавар 2015 урлагийн нэгдсэн гала тоглолтод өрж байна. Тоглолт нь дижитал амтлаг, Rapper G, iStock, Acool, Fire, Animon, Nuance, Motif, Amina мөн олон олон тэмцээн оролдоон таныг хүлээж байна. Консорциумын гишүүн 47 их тэтгэл зүйн 10,000 оюутан мөн ерөнхий боловсролын 6,000 төгсөгчд нэг доор цугларна. Бидний зорилго төгсөгчдөд их тэтгэл зүйн мэдээллийг нэгдсэн байдлаар хүргэх. Бидний мэдлэгээ зөв сонгоход чиглэнэ. Тоглолт 5 сарын 27-нд үндэсний цэцэрлэгт хөрөөлөнд өглөөний 10 цагаас 21 цаг хүртэл. Ерөнхий мэдээлэгч Хаан банк.